Энэ засгийн гадраас нэг яралтайгоормор Монгол Улсын эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг өргөн барьлаа. За энэ эрүүгийн хуулийн гол өөрчлөлтийн агуулгыг та бүхэн танилцуулъя. За юуны өрд бага насны хүүхдийг алах, бага насны хүүхдийг хүчиндэх, бага насны хүүхдийн эсрэг үйлдсэн бэлгийн үйлчлэг, хүүхдийн эсрэг хүн удалдаалах гэмтрийн хөөлцөх хугацааг 30 жил ба бүх насаар хорих ялтай болж байгаа тохиолдолд хөөн хөдөлцөх хугацаа тооцохгүй байх өөрчлөлтийг оруулна. За хүнийг алах гэмт хэргийн хүндрүүлэх хүрэлтгүүн, бага насны хүүхдийг алах, бага насны хүүхдийг хүчиндэх, бага насны хүүхдийн эсрэг үйлдсэн бэлгийн үйлчлэг, хүүхдийн эсрэг хүн удалдаалах гэсэн гэмт хэргүүдэд өршөөл үзүүлэхгүй. За мөн сая дурдсан гэмт хүүхдийн эсрэг гэмт хэргээс гадна альва төрлийн авилга албан тушаалын гэмт хэрэг үйлдэлсэн хорхол эдэлж байгаа этгээд, за мөн хүнийг алах гэмт хэргийн хүндрүүлэх хүрэлтгүүнээр хорхол эдэлж байгаа этгээдийн тухайд хорхолоос хугацааны хэсн өмнө суллахгүй гэсэн ийм саналыг дэвшүүлж байна. За бага насны хүүхдийг алах, бага насны хүүхдийг хүчинтэх гэмт хэрэгт оногдуулах ярхалын дээд хэмжээ 20 жил байгааг 25 жил болгоё гэсэн өөрчлөлтийг санал болгож байгаа. За яагаад энэ төрлийн гэмт хэрэгт оногдуулах ялын бодлогыг чангатах шаардлага байна вэ гэхээр 2002-ос 2015 оны эрүүгийн хуульд бага насны хүүхдийн эсрэг үлдэгдсэн бэлгийн эсрэг ийм гэмт хэрэгт оногдуулж байгаа ялын бодлого 2015 оны хуулиар багассан байна гэж нэгдүгээрт үздсэн. 2018-аас 2022 оны сүүлийн 5 жилийн байдлаар хүчинтэх гэмт хэрэгт одоо үйлдсэн нь улмаас хохирсан хохирогчдын 62.7% нь хүүхдүүд байсан байна гэдэг ийм харамсалтай дүн мэдээ гарсан. За шүүхээс энэ төрлийн ял шийтгэлийг эрүүгийн хуулийг хэрэглээд ер нь ямар ял шийтгэл ноогдуулж байгаа вэ гэдэг энэ тооцоо судалгааг авч үзсэн. За ингэхэд сүүлийн 2021 болон 2021 онд шүүхэс нийтдээ нэг 54 орчим хувь нь бага насны хүүхдийн эсрэг үйлдэгдсэн хүчингийн гэмт хэрэгт 10-15 жилийн хорих ял шийтгдсэн байна гэдэг ийм дүн гарсан. Өөрөөр хэлбэл манай шүүхийн ялын яг бодлого бол бас хууль хэрэглээ бол ялын бодлого бас өшөө чангатах юм шаардлага байгааг харуулсан. За энэ төрлийн гэмт хэргүүдийг үйлдсэн шүүхээс ял оногдуулсан ялтны 22.7% буюу 98 нь урд нь ял шийтгүүлж исэн этгээдүүд байна гэдэг ийм тооцоо гарсан байна. За хорих ялаас хугацаанаас өмнө суллахгүй байх сая хэлсэнчлэн хэргүүд хүнийг алах гэмт хэргийн хүндрүүлэх хүрэлтгүүн, бага насны хүүхдийг алах, бага насны хүүхдийг хүчиндэх, бага насны хүүхдийн эсрэг үйлдсэн бэлгийн үйлчлэг, хүүхдийн эсрэг хүн удалдаалах гэсэн энэ гэмт хэргүүд бол одоо улсын их хурлаас цаашид өршөөл үзүүлэхгүй гэдэг саналыг дэвшүүлж байгаа. За нийтдээ хүнийг алах, хүчиндэх, авилга албан тушаалын гэмт хэрэгт ял эдэлж байсан хүмүүсээс сүүлийн 10 жилийн байдлаар 3879 этгээдийг бол сулсан байна гэдэг дүн гарсан. За үүнээс 6 хүн нь бол хүчиндэх гэмт хэргийг давтаж үлдсэж хорь халаар шийтгүүлсэн байна. 3873 нь бол дахин гэмт хэрэг үлдээгүй байна гэдэг ийм байдалтай байна. За энэ сулсан хорь халаас хугацаанаас өмнө суллагдсан 3879 хүний 52.9% нь хүнийг алах гэмт хэрэгээр үлдсэн, 45.4% нь хүчиндэх гэмт хэрэг үлдсэн, 13.7% нь бага насны хүүхдийн хүчиндэх гэмт хэрэг үлдсэн, 1.6% нь авилга албан тушаалын гэмт хэрэг үлдсэн этгээдүүд байсаа. За энэ хорь халаас хугацаанаас өмнө өршөөл үйлчлэл үзүүлэгдсэн байдал дээр одоо авч үзэхэд 77.5% нь хугацаанаас өмнө шүүхчийн захирамжаар суллагдсан, 12.2% нь хорь халын хугацаа дуусаж суллагдсан, 5.6% нь эрүүгийн хуулийн тэгшлэгт хамрагдсан,
2.6% нь өвчний учир ялаас чөлөөлөгдсөн, 0.9% нь өршөөл үзүүлэгдсэн, 0.6% нь улсын дээд шүүхийн тогтоолоор, 0.2% нь Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар сүлэгдсэн байсан. За, бага насны хүүхдийн хүчин төгсгөлт хэрэгт Монгол Улсын ерөнхийлөгчөөс уучлал үзүүлж байгаагүй байна. Бага насны хүүхдийн эрүүгийн хуульд байгаа насны хязгаарыг 14-аас 16 болгон нэмэгдүүлэх өөрчлөлтийг засгийн газраас санаачилж байгаа. За, энэтэй холбоотойгоор нийтдээ бага насны хүүхдийг алах, хүчиндэх, бага насны хүүхдийн эсрэг бэлгийн дурслалыг ёс сусаар хангах, бага насны хүүхдийн эсрэг бэлгийн мүлжлэг, бага насны хүүхдийг аюултай байдалд орхих тусламж үзүүлэхгүй байх, бага насны хүүхдийг оролцуулж садар самууныг сурталчлах, хүн улгаалах, хүний эрүүл мэндэд хүнд хохир санаатай учруулах, хүний эрүүл мэндэд хүндэвтэр хохир санаатай учруулах, хүний эрүүл мэндэд хөнгөн хохир санаатай учруулах гэсэн эдгээр гэмт хэрэгүүдийн хохирогч 14-аас 16 насны хүүхдүүдэд ял шийтгэж байсан ялын бодлогыг чангалж байгаа юм. Өөрөөр хэлбэл 14-аас 16 болгосноор нийтдээ 14-аас 16 насны хүүхдийн эсрэг үйлдэгдэж байсан сая хэлсэн 10 орчим эрүүгийн гэмт хэргийн ялын бодлогууд чангарч байгаамаа гэдгийг та бүхэн хэлээ. За, энэ зүйл болгон дээр одоо ямар 15 оны хуулиар ямар ял шийтгэж байгаа, хэрхэн ял шийтгэлийн бодлого чангарч байгаа вэ гэдгийг та бүхэнд слайдаар дэлгэрэнгүй танилцуулсаа. За, энэтэй холбоотойгоор хүчин төх гэмт хэргийн шинжийг мөн тодорхой болгож байгаа. Өөрөөр хэлбэл хүчээр бэлгийн харьцаанд орох бэлгийн харьцааны шинжтэй хүч хэрэгсэн үйллийг ялгаж байгаа. Одоо 2015 оны хуулиар энэ хоёр үйллийг ялгалгүйгээр ял шийтгэлийн бодлого нь явж байгаа. Өөрөөр хэлбэл хурцл үйлдэж төгссөн үйлдэл яг хурцл үйлдээгүй бэлгийн харьцааны шинжтэй хүч хэрэгсэн үйлдэл гаргасан үйлдэлд ял шийтгэлийн ялгамжтай бодлого бариад хурцл үйлдсэн хүчин төгсгөл тэрэгт оногдуулах ял шийтгэлийн бодлогыг 1-5 жил байгааг 2-8 жил болгож тухайн гэмт этгээдийг тэнсэхгүй байх чиглэлээр ял шийтгэлийн бодлогыг чангатах саналыг дэвшүүлж байна. За, мөн 16 насанд хүрээгүй хүнийг жирэмсэн болгосон гэр бүлийн хамаарал төхий 16 насанд хүрээгүй хүнийг хүчинцэн гэмт тэрэгт оногдуулах 8-15 жил байгааг 22-25 жил болгон нэмэгдүүлж бүх насаар нь хорих ял ногдуулахаар ял шийтгэлийн бодлогыг төвшүүлж байна. За, энэтэй холбоотойгоор мөрдөн шалах ажиллагааны нууцыг задруулах гэмт хэрэгт гэмт хэргийн тусгай субъектүүдэд оногдуулах ял шийтгэлийн бодлогыг чангатах саналыг төвшүүлж байгаа. Өөрөөр хэлбэл тухайн мөрдөн шалах арга ажиллагааны нууцыг задруулж байгаа албан агч ажилтнанд оногдуулах одоо ял шийтгэл 1 сараас одоо 1 жил байсныг 6 сараас 3 жил болгоод шүүгч, прокурор, хууль сахиулагч, өмгөөлөгч, албан үүргийн дагуу олж мэдсэн албан хаагч мөрдөн шалах ажиллагааны нууцыг задруулж нууцлсан гэрчийг илчилсэн үйлдэлд оногдуулах торох ялыг хасаад 6 сараас 3 жил хорих ял ногдуулж байгааг 1-5 жил болгон нэмэгдүүлэх саналыг дэвшүүлж байгаа. За, мөн согтуугаар тэврийн хэрэгсэл жолоодох үйлдэлтэй эвлэрэхгүй байя гэдэг бодлогыг дэвшүүлж байгаа. Одоогоор согтуугаар тэврийн хэрэгсэл жолоодсон, за, мөн согтуугаар тэврийн хэрэгсэл жолоожид бусдын эрүүл мэндэд хөнгөн хохирол учруулсан үйлдлийг зөрчлийн хуулиар торгож шийтгэж байгаа. За, энэ үйлдлийг одоо гэмт хэрэг тооцож ял шийтгэх ийм одоо бодлогыг дэвшүүлж байна. Тэврийн хэрэгсэл жолоодох эрх хасах ялыг бүхэлд нь нэмэгдүүлээд бүх насаар нь хасах хүртэл тэврийн хэрэгсэл одоо жолоодохыг хасъя гэдэг ийм саналыг дэвшүүлж байна. За, яг ямар ял шийтгэх гэж байгаа юм бэ гэхээр тэврийн хэрэгсэл жолоодох эрхийг нь 1-3 жил хүртэл хугацаагаар хасаад 450-аас 2.7 мянган нэгжээр торгоно. 450 мянгаас 2.7 сая төгрөгөөр торох, эсвэл 240-аас 720 цаг нийтэд тустай ажил хийлгэх, эсвэл 6 сараас 1 жилийн хүртэл хугацаагаар зорчих эрхийг хязгаарлах,
Эсвэл 6 сараас 1 жилийн хүртэлх хугацаагаар хорихоо шийдэх бодлогыг дэвшүүлж байна. Замын хөдөлгөөний дүрэм зөрчсөний улмаас хүний эрүүл мэндэд хүн дэвтэр хохирол учруулах юм бол 3-5 жил, хүнд хохирол учруулбол 5-8 жил, согтуурсан мансуурсан үедээ хүний аймнаас хохироосон бол бүх насаар тэр эрс жолоодох эрхийг хасах нэмэгдэл ялыг одоо ногдуулах ийм бодлогыг дэвшүүлж байна. Гэмт хэрэг тооцож одоо ял шийтгэлийн бодлого шаардлага байна уу гэхээр 2017-аас 2023 онд согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон нийт 252,838 зөрчил бүртгэгдсэн. Жил дунджаар 36,120 ийм зөрчил гарч байна. Дунджаар нэг жилд согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсны улмаас 110 хүн амь насаа алдж байна. За өнгөрсөн оны тухайд одоо өнгөрсөн оны 8 сараас энэ оны 8 сарын байдлаар согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон зөрчил 33,723 бүртгэгдсэн. За нэг эрэг мэдэн согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсны улмаас бус хүний аймнаас хохирсон асуудал 2 дахин буурсан буюу 50 хүн нэг жилийн хугацаанд бас амнасаа алдсан ийм байна. За ер нь согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон Энэ оны тухайд одоо сүүлийн нэг жилийн тухайд бас энэ хүний аймнаас хохирсон үйлдэл бас буурч байгаа ийм асуудал дээр бид анализ хийж үзсэн. Ер нь нийт гемт хэргийн гаралтанд согтуугаар үйлдэгдэж байгаа гемт хэргийн гаралт 15.8% сүүлийн нэг жил буурсан байгаа. За энд одоо ямар шалтгаан нөхцөл нөлөөлж байна вэ гэдгийг бид бас авч үзэх ёстой. За энэ хүний аймнаас хохирсон үйл бол 2 дахин буурсан байна. За архины борлуулалт буурсан байна. Өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад энэ оны байдлаар 1.2 сая литрээр архины борлуулалт буурсан гэдэг ийм одоо байдлыг бид бол бас олж авсан байгаа. За ингээд та бүхнийг Монгол Улсын Засгийн газраас нэг яралтай гормоор өргөн барьсан. Эрүүгийн хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлсэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Баярлалаа.